Сонгогчдын анхааралд. Дорногов аймгийн Сайншанд сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуул 10 дугаар сарын 19-ний өдрийн 7 цагаас 22 цагт явагдана. 1-р баг хэсгийн дугаар 512, нутаг дэвсгэрийн харьяалал Аюушийн 1, 2, 3, 4, 6, Данзанванжийн 7, 8, 9, 10, 11, 12, Ноён хутагтын 30, 31, 33, Шинэ зууны 32, 33, 34, 35, 36, 37. Санал авах байрны байршил Биендэмэр спортын хороо. 2 дугаар баг хэсгийн дугаар 513, Энх тайвны 11, 12, 13, 14, 17 дугаар хэсэг, Эрх чөлөөний 10, 59 дугаар байр, Шизоко 47, 56 дугаар байр, Шизоко 58 дугаар байр, Энх тайвны 1, 3, 4, 30, 37, 38, 39, 45 дугаар байр, Дулдойтын 15 дугаар хэсэг. Санал авах байршил Ерөнхий боловсролын 5 дугаар сургууль. 2 дугаар баг хэсгийн дугаар 514, эрх чөлөөний 11, 12, 15, 16, 17, 18, 19, 40, 41, 42, 43 дугаар байр, Алтанговийн 13, 14 дугаар байр, Энх тайвны 20, 21, 22, 23, 24, 46 дугаар байр, Ялалтын 25, 26 дугаар байр. Санал авах байрны байршил Эрүүл мэнд шинжлэх ухааны их сургууль. 3 дугаар баг хэсгийн дугаар 515, 1, 2, 3, 4, 5, 11, 13, 14, 15, 16 дугаар хэсэг, 29, 39, 37 дугаар байр. Санал авах байрны байршил боловсрол соёлын газар. 3 дугаар баг хэсгийн дугаар 516, 6, 7, 8, 9, 10, 12 дугаар хэсэг, 27, 28, 30 дугаар байр, 31-ээс 36, 40, 41, 42, 43, 44 дугаар байрнууд. Санал авах байрны байршил ерөнхий боловсролын 1-р сургууль. 4-р баг хэсгийн дугаар 517, нутаг дэвсгэрийн харьяалал зүүн буян ухаан, баруун буян тухай, их буян тухай, дунд буян тухай, бага буян тухай, ган замын 1-ээс 23 дугаар хэсэг, 76-аас 94 дугаар хэсэг, 28-аас 50 дугаар хэсэг, ган зам 154 34 дугаар байр, Бөөний бараа бааз, Бадрах хороолол, Нэгдэл дундын байр, 39 40 дугаар зөрлөг, 877, өндөр дов, ган замын 132, 138, 144. Санал авах байрны байршил Төмөр замын соёлын төв. 5 дугаар баг хэсгийн дугаар 518, зэвсэгт хүчин, залуучууд, нефтчид, төмөр зам, булаг, манхан гудамж, хөдөө. Санал авах байрны байршил Биендэмэр спортын төв. 6 дугаар баг хэсгийн дугаар 519, Дампилын 13, 14, 15, 16, 17 дугаар хэсэг, Шинэ зууны 28 дугаар байр, 29 дугаар байр, Жанчвын 19, 20, 21, 22, 23, 24, 25, 26 дугаар хэсэг, Алтан жолоогийн 1 дугаар хэсэг. Санал авах байрны байршил ерөнхий боловсролын 2 дугаар сургууль. 7 дугаар баг хэсгийн дугаар 520, Найрамдал, Ган зам 51-ээс 71 дугаар хэсэг, 336 дугаар анги, 33 35 дугаар зөрлөг, Ган замын 125, 127, 129, 130, 136, 139, 72-оос 75. Санал авах байрны байршил ерөнхий боловсролын 3 дугаар сургууль. Та заавал саналаа өгөөрэй. Сайншанд сумын сонгуулийн хороо.